За, Аばかりでなく B гэж байгаа юм. За, энэ болохоор юу гэж байгаа юм бэ гэвэл зөвхөн А биш, B ч бас ийм байна тий. А-гаар зогсохгүй B хүртэл гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн. За, японоор хэдүүлээ орчуулах юм бол энэ дүрмийг одоо японоор өөрөөр яаж тайлбарлахыг харвал Аだけではなくてさらに B もбуюу А зөвхөн биш. А бүр дээрээс нь B тий, Сарани гэдэг, сарани гээд энэ сарани дүрэм байхгүй, сарани ханзахгүй, сарани гэхэд дахиад тий, тэрүүгээр зогсохгүй дээрээс нь гэсэн утгатай орж ирж байгаа гэсэн үг. За、だけではなくよりばかりでなくの方が少し硬いгэхээр энэばかりでなくгээд өнөөдөр үзэж байгаа бидний энэ дүрэм маань болохоорだけでなくгэдэг дүрмээс илүү жоохон одоо тий катай буюу жоохон тийм хатуу хэлбэрийн хэллэг юм байна гэж ойлгож байна гэсэн. За, 名詞дээр нэмэх ньばかりでなくзалгах юм байна. いい形容詞複数形дээрばかりでなくзалгах юм байна. За, 名詞ороодであるюм уу? な形容詞なюм ууであるаль нэг нь орж ирэнгүүтээばかりでなくзалгах юм байна. За, хэдүүлээ 例文 харуул ойлгомжтой болно. Угаасаа аль хэд ойлгочихсон байх гэж бодож байна. ばかりでなくл гэж ойлгочих болно. Энэ бол үгүйだけでなくгээд ерөнхийдөө бол ойлгочих болно гэсэн үг. だけでなく。За. この店は味ばかりでなくサービスもいいですгэхээр одоо энэ дэлгүүр нь зөвхөн амт төдийгүй, одоо амттай төдийгүй, 味ばかりではなくгэхээр амт төдийгүй, サービスもいいですгэхээр үйлчилгээ ч гэсэн тий, さらにтий, бүр дахиад үйлчилгээ ч гэсэн сайн. За, дахиад дараагийн нь болохоор 彼女は歌ばかりでなくダンスも上手だгэхээр 彼女はтэр эмэгтэй 歌ばかりでなくзөвхөн дуу ч биш, ダンスも上手だгэхээр бүжигч гэсэн одоо бүжиглэхдээ ч гэсэн сайн гэж орж ирж байгаа гэсэн. Зөвхөн тэр биш, тэрэн дээр ч гэсэн тийм утгаар орж ирж байгаа гэсэн үг тийм ээ. За, дараагийн хэдүүлээ харах юм бол 最近は子供ばかりでなく大人もゲームに夢中だбуюу 最近は子供ばかりではなくгэдэг нь одоо сүүлийн үед зөвхөн хүүхдүүд ч биш, 大人もゲームに夢中だ томчууд ч гэсэн тоглоомонд донтох болсон. 夢中гэдэг нь бас донтох гэж орж ирнэ. Хэтэрхий нэг юмдаа тий орох гэж орж ирж байгаа гэсэн. За, хэдүүлээ point-ийг харъя тийм ээ. За, 話している人の驚きや意外な気持ちが入っている。Одоо ярьж байгаа хүнийх нь хувьд жоохон гайхсан тий эсвэл 意外 буюу одоо санаа нь бодсоноос нь илүү ч юм уу санаанд нь ороогүй тийм сэтгэл хөдлөлийг бас сэтгэл хөдлөл одоо ерөнхийдөө бол хайд дээр буюу орсон байна гэсэн үг. Хэдүүлээ харъя тийм ээ. 例文харъя. 彼は遅刻したばかりでなく宿題もしませんでした。Тэгэхээр тэр эрэгтэй 遅刻したばかりでなくгэхээр зөвхөн хоцорсон ч төдийгүй тий хоцорсон ч төдийгүй 宿題もしませんでしたгэхээр бүр даалгавраа хүртэл хийгээгүй гээд ингэж гайхсан ч юм уу эсвэл бүр ингэ 意外 байсан тийм ээ. 意外гэдэг маань болохоор бүр ингэ санаанд нь ороогүй гэж орж ирж байгаа гэсэн. За, хоёрыг нь харъя. Аばかりでなく B. Тэгэхээр B-гийн дараа нь болохоор мо ч юм уу ма дэ ч юм уу энэ хоёр ордог оо гэсэн үг. Аль нэг нь. Энэчээс харъя л та тий. サービス юм уу гэхээр сервис хүртэл тий. ダンス юм уу гэхээр одоо бүжиг хүртэл. За, 大人もгэхээр том хүн хүртэл гэж ардаас нь одоо B буюу одоо энэ хэлж байгаа нэр үгийнх нь ардаас энэ B-гийн ардаас B утга санаагийн ардаас B мо болон мад орох нэ. Өөр нэгээрээ бүн харах юм бол 花さんは英語ばかりでなく韓国語まで話せるбуюу ханаан тий ханаасан нь英語ばかりでなくбуюу англи хэл ярьж зогсохгүй 韓国語までгэхээрээ бүр яг л монгол шиг орчуулагдана. Солонгос хэл хүртэл ярьж чадна. Тий? Солонгос хэл хүртэл ярьж чадна гэж орчуулж байгаа.